Өдрийн мэнд үзэгчдээ хөрөнгөний зах зээлд өрнөж байгаа онцлог үйл явдал, зах зээлийн цаашдын чиг хандлагын талаар салбарын экспертүүдтэй ярилцдаг зах зээлийн чимээ нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. За бид өнөөдрийн нэвтрүүлгтээ Хаан банкны зах зээлд үзүүлэх нөлөө сэдвээр шинжээчдтэй ярилцах болно. За манай өнөөдрийн нэвтрүүлэгт Market Info-гийн мен сайтын үүсгэн байгуулагч Гамбол, за Apex Capital үн цаасны компани арилжааны албаны дарга Инг хамгаалалтнаар оролцож байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд. Тэгэхээр өнөөдөр бол зах зээл дээр маш сонирхолтой өөрчлөлт хөдөлгөөн орсон өдөр байна. Тэгэхээр Хаан банкны 2 дахь зах зээлийн арилжаа эхлснээс хойш 2 хоногийн дотор Хаан банкны зах зээлийн үнэлгээ бас 600 тэрбумаар тэлж, за улмаар одоо өчигдөрхөн 8 их найдад хүрээдсэн зах зээлийн үнэлгээ өнөөдөр гэхэд 9 их найдад хүрлээ л дээ. Тэгэхээр Хаан банкны одоо энэ хэлтийг яг юу гэж харж байна? Мөн хувьцааны үн хааш цаашид хэрхэн өөрчлөгдөнө гэж тамгилж байгаа. За эхлээд Market Info-гийн мен сайтын үүсгэн байгуулагч Гамбол Захирлаас тодруулмаар байна. За тэгэхээр ер нь бол бид нар мэдчихэж байгаа банкны шинжилгээ хөн хуулийн шинжилгээтэй холбоотойгоор банкуд бол ялангуяа систем нөлөө банкуд зах зээл дээр орж ирнэ гэдэг бол яриа бол гарсан. Тухайн үед бол зах зээлийн хэмжээнд бол энэ банкуд орж ирснээр Монголын хөрөнгийн зах зээлийг дор аж 2 дахин тэлнэ гэдэг юм хүлээлт байсан. Тэгэхээр яг энэ хүлээлтийн дагуу өнөөдрийн одоо сүүлийн 3 банкны одоо дараа бол зах зээлийн үнэлгээ маань өсөж ийн л доо. Тэгэхээр одоо сүүлд дараа нь бол 2 банкны альфа хүлээлтч байгаа. Тэгэхээр бол дунджаар нэг 10 орчим ихнийг төрөх юм хүлээлт байгаа. Тэгэхээр Хаан банкны үед бол юм чихлэдэг. Монголын хөрөнгөний санхүүгийн салбарын ялангуяа банкны салбарын хамгийн том компани учраас бол энэ хэмжээний нөлөөлөлт үзүүлэх нь бол гарцаагүй байсан л гэж байна. За тэгэхээр Apex Capital-ийн зүгээсээ Хаан банкны санхүүгийн үзүүлэлт IPO-ны үеэр бас судалгаа шинжилгээнүүдийг хийжсэн шүү дээ. Тэгэхээр яг 2 дахь зах зээлийн арилжаа эхлэнгүүт за анхдагчдэр 959 төгрөг гарч исэн хувьцааны ханш өнөөдөр гэхэд 1267 төгрөг болсон байна л да Хаан банк. Тэгэхээр цаашдаа бас урт болон богино хугацаанд хувьцааны ханш яаж өөрчлөгдөнө гэж таамаглаж байгаа вэ? За ерөнхийдөө бол 2 дахь өдрөө 15% тулаад өсчлөө. За IPO ханшнаас бол 32% өссөн байна. А ерөнхийдөө одоогийн байдлаар ажиллаж байхад бол эрдэмтд нөлөө өндөр байна л да. А хувь тэнцвэрт нөлөө бага хийгдсэн болооч тэр өнөөдөр арилжааны төгсгөл тавж байхад ерөнхийдөө авах цахиалга одоо 1267 дээр 1.8 тэрбумын авах цахиал байх. Нөгөөдөл та зарах цахиалгын дүн бол 1339 хүртэл ердөө 29 сая төгрөгийн одоо зарах тал нийлүүл тал байгаад байгаа. А тэгэхээр энэ эрдэмтд нөлөө өндөр байгаа гэж байна. За тэгээд ерөнхийдөө IPO гараад өмнөх IPO-нууд дээр чиглэсэн дүгнэхэд эхний хэдэн өдрөө ер нь богино хугацаанд ханшийн салбаа бол нэлээд өндөр байдаг. За тэгээд хайрцангу одоо тогтоочж ирээд урт хугацаанд бол нэг баг зэрэг correction ороод ирэхээр урт хугацаанд тогтурч ин. Тэгэхээр Хаан банкны ямар ч гэсэн эхний 2 өдрийн байдлаар бол эрэлт бол нэлээд өндөр байна гэж дүгнжээ. Тэгээ явандаа бол сонгоо тогтурчод ирэх хаа хайж байна. За тэгэхээр Market Info Гамбол Захирлаас тодруулмаар байна. Анхдаг зах зээл дээр 959 төгрөгөөр гарч исэн Хаан банкны хувьцаа өнөөдөр 1267 төгрөг болоод за 32% өссөн байна. Тэгэхээр таны хувьд яг энэ Хаан банкны хувьцааны үн ханшийг хэрхэн өөрчлөгдөн гэж таамаглаж байгаа вэ? Богино болон урт хугацаанд тийм ээ? Аа тэгэхээр за ер нь бол манай өмнөх хэлсэн өдөө бол санал нэг байгаа. Тэгэхээр бид нар санаж байгаа бол төрийн банкн дээр бас адилхан хувьд зах зээл эхлээд эхний 5 өдрийн арилжаагаар ерөнхийдөө 15% өсөлтийг үзүүлчихсэн юм. Одоо тохиолдлууд бол бий. За Хаан банкны хувьд бол мөн адил төрийн дурдсанчлан 15% өсөлтийг үзүүллээ. Гэхдээ бол эх 7 хоногоос энэ өндөр хэмжээний өсөлтүүд бол илүү тогтворжиж бага хэмжээний одоо гүйцэтгэлтэй байх болов уу гэж харж байгаа. За урттай бол бишээ бид нар таахан харсан бол удаасны танилцуулгаар бол компани бол өнгөрсөн 2022 онд бол түүхэндээ хамгийн өндөр хэмжээний ашигтай ажилласан баг. А гэтэл энэ 2023 онд бол өнгөрсөн жилийнхээ ашигыг дагуулах биш илүү доогуур хэмжээгээр төлөвлөсөн баг та тийм. Тэгэхээр энэ өөрөө нэг цаашдаа тодорхой хэмжээний зах зээл дээр бол нөлөө үзүүлнэ гэж миний хувьд бол харж байгаа. Хугацаанда. За тэгэхээр Apex Capital-аас бас тодруулъя. Хаан банкны анхдаг зах зээлийн арилжааны үеэр
За хувьцааны эрэлт нийлүүлэлтээс 83% давсан. Хаан банк бол бусад банкуудтай, бусад IPO-тай харьцуулахад бас харьцангуй өндөр үнийн дүнбөхийн хөрөнгө оруулалтыг татсан. Тэгэхээр яг хоёрдог зах зээлийн арилжаа эхлэх зас 15% яг тулж өсөх болов гэсэн бас 14.9% байх шиг байна хоёр өдрийн явцад. Тэгэхээр эрэлт ер нь бусад IPO-нуудтай харьцуулахад хэр байсан юм бол? За өмнөхийг яг энэ дур зураг бол миний ажилласнаар бол төрийн банк болон за дараагаар модны өнгийн бид тэр ерөнхийдөө яг ийм дур зураг ажиглагдсан. За хувь тэнцвэрт бол төрийн банкны хувьд 13.6. За хөрөнгийн биржийн хувьд бол 11.3. За хаан банк маань 9.8-тай байгаа нь ихтэй 10%-тай ойрлцоо байгаад байгаа. Тэгэхээр бол хувь тэнцвэртэй шалтгаалаад хоёр дахь зах зээл дээр одоо авч чадаагүй хүмүүс авах хэрэгт бол нэлээ байгаад байна. А богино хугацаанд бас одоо өнөөдөр жишээлбэл хоёр дахь өдрөө ингээд тулаад юу ячлаа л да. 15 өдөр туллаа. За өмнөх яг энэний өмнөх одоо бирж дээр ажиллах юм бол эхний 3 өдрөө 15% тулсан. За тэгээд дөрөвдүгт өдрөөсөө ерөнхийдөө эхлээд 15% тулж агаад за ерөнхийдөө зах зээл ханаад буцаад маш том уулт үзүүлсэн. Тэгээд тухайн өдрөө бол ерөнхийдөө 7.3% уулт үзүүлсэн байна. Харахад тэгэхээр нэг талдаа хаан банкны хувьцаа ингээд огцон ингээд өсөж байгаа нь бас хөрөнгө оруулалтсан байгаа харилцагчдаа сайн мэдээ. Хэдий ч нөгөө талдаа нэг хурдан өссөн чинь буцаад унахтаа бас хурдан байдаг. За тэгээ Монголын ерөнхийдөө хөрөнгө оруулагчныг харахаар паник сайд айгүй хийдэг. За өсчихсэн гинт унчаар яарч уралдаж одоо хувьцаагаа зардаг тий. Тэгэхээр бас тодорхой хэмжээний correction бол хизээд ороход бол бэлэн байгаа. Тэгэхээр бас нөгөө талдаа нэг иймэрхүү эсэл байгаа гэж бас нэг цохон тэмдэглэл байна. За тэгэхээр Market Info CGM-ийн сайтын хувьд бас өмнөх IPO-нууд дээр дүн шинжилгээ хийж эрэлтүүдийг бас харьцуулсан датанууудыг боловсруулсан байсан л та. Тэгэхээр хаан банкны эрэлтийг танаа зүгээс юу гэж дүгнэж байгаа бусад өмнөх IPO-нуудтай харьцуулахад? Ер нь бол өндөр байгаа. Орсон одоо хөрөнгө оруулалтын ток ах юм бол сүүлийн хэдэн жил харагдаагүй ер нь бол хамгийн гол 30 орчим мянган хөрөнгө оруулагчдын компани хувьцаанд бол орсон байж байгаа. За босгосон үнийн дүн маань ч өөрөө өндөр байсан. За стратеги хөрөнгө оруулагчдын одоо эзлэх хувь маань өндөр байсан ч гэсэн ер нь бол аль одоо анхдаг цэцэлтэй альжаа эхлэхээс өмнө бол дүүрсэн байсан гэдэг мэдээлэл бол яг Андра Трейдинг зүгээс бол мэдээл өгчээсэн. Тэгэхээр бол яалчгүй манай юу гэдгийг бүрийн хувьд болон манай энэ хөрөнгө оруулалттай сонирхчдын хувьд за мөн Монгол улсын нэг одоо иргэдийн хувьд бол хамгийн их хүлээлттэй байсан IPO бол ягцаагүй хаан банк IPO байсан гэж хэлж болно. Тэгэхээр энэ утгаараа бол эрэлт бол өндөр байсан. А хүлээлт бас өндөр байсан. Одоо бол ямар ч хэлсэн гараанаас хараад одоо явчлаа. Цаашдын одоо ханшийн хөдөлгөөн болон тагтэл нөхцөл тагтэл үүсгэх нөлөө мөн бол цэвэр компани өөрийн одоа үйл ажиллагаа болон санхүүгийн үр дүн за мөн IPO-ны үеэр одоо банкны өдөртлгүүдийн одоо хөрөнгө оруулалтаар тамлж байсан амлалтын биелэлт зэрэгээс хаал хамааран хэвэл байдал бол одоо өрнөд явнаа л гэж миний хувьд харж байгаа. Аха. Тэгэхээр танаас үргэлжлүүлээд асуумаар байна. Хөрөнгийн зах зээлийн шинжээчийн хувьд ягаад вэ гэхээр одоо хаан банк хамгийн өндөр дүнтэй хөрөнгө оруулалтыг татсан. За үүний 20 гаруй тэр бум дээр нь жижиг хөрөнгө оруулагчид орж ирсэн. За тэгэхээр жижиг хөрөнгө оруулагчдын хувьд бас зарлал нь янз бүр байдаг. Зарим нь богино хугацаанд тоглоно, зарим нь урт хугацаанд гэд янз бүрийн зарлалтад орж ирдэг л дээ. Тэгэхээр хөрөнгө оруулагчдын хувьд яг энэ хувьцаа авсан байгаа, энэ авсан хувьцаагаа ер нь богино хугацаанд зараад гарах нь оновчтой байдığım юм уу? Эсвэл хэдэн жилээр хадгалж явах ёстой юу гэсэн асуултыг бол байнга ирүүлж асуулдаг л даа. Тэгэхээр таны хувьд энэ дээр бас ямар зөвлөмж өгөх вэ? За ер нь хөрөнгийн зах зээлийг бол яг онлайн хувьд гэдэг юм уу зах зээл орлогчдын хувьд олон улсад бол яг туцааны хөрөнгө оруулалтын хэлбэрээ гэж хэлдэг. А гэхдээ мэдээж манай зах зээл дээр богино хугацаанд буюу day trading өдрийн арилжаа хийдэг ч гэдэг юм уу тухайн одоо хөрөнгө оруулж байгаа хүний одоо хөрөнгө оруулалтын бодлого стратегиас хамаарат ямар хугацаа байх вэ гэдгийг тодорхой явдаг байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө нийтлэхээр бол утгацаанд мэдээж тухайн хөрөнгө оруулагчийн өөрийнх нь арга барил стратеги бодлогын хувьд бол богино хугацааны хөрөнгө оруулалт хийж ашиг олох ийм боломж бол тагтэлтэй бүр нээлттэй үүний хоригдсан ямар нэгэн хоригдол байхгүй. Энэ бол тухайн хөрөнгө оруулалт өөрөөс нь хамаарч байгаа л гэсэн үг. За тэгэхээр Apex Capital
Энэ хамгийн зөвхөн асуумаар байна. Тэгэхээр яг саний асуултад та нэмэлт бас ямар зөвлөмжийг өгөх вэ? За, ерөнхийдөө яг Монголын хөрөнгө оруулагч, одоо жижиг хөрөнгө оруулагчдыг ажиглаад байхад дийлэнх нь богино хугацаанд ерөнхийдөө ачаа хийгээд гарах сонирхол нь өндөр үүдэг. За, Монголын одоо яг хөрөнгийн зах зээл хөгжил арай нэг босоо төгжингөө орнотой харьцуулахад одоо суул тэг нэг институшнл хөрөнгө оруулагчд байгаатай холбоотой байх энэ. Тэгэхээр миний хувьд яг нэг хайлттай өгдөг ерөнхий зөвлөгөө гэвэл тэгэхээр богино хугацаанд ашиг хийх гээд орд болно. Харин тэр үедээ ашигын тодорхой хэмжээг одоо таргет хийх шаардлагатай. Одоо магадгүй яг хаанд жишээлбэл хаандны IPO-ос яг богино хугацаанд ашиг хиймээр байгаа те 20% хүлээж байгаа мó 10% хүлээж байгаа мó магадгүй 30% хүлээж байгаа мó. А тэгээ яг зорилттой юу хийх ашигын төвчөнд төвтөл тодорхой хэмжээнд ашиг аваад гарч байгаа юм дээ гэж хараад байгаа. А бүр урт хугацаанд те хөрөнгө оруулалт байлаа арилжааны шинжтэй биш урт хугацаанд тэндээсээ багц бүрдүүлээд явъя. Ирээдүйдээ илүү хөрөнгөлт үүсгэе явъя гэж байгаа хүмүүс бол нэг богино хугацааны хөдөлгөөнийх байнга л ажиглаад байх шаардлагагүй гэж харж байгаа. Тэгэхээр яг богино хугацаанд арилжаанд орж болно. Гэхдээ тэндээ тодорхой хэмжээний стратегтэй, ашигын төлөвлөгөөтэй хэрвээ нөө төлөвлөгөөнд хүрсэн бол за магадгүй шалтгахгүйгээр тэр үед нь гарчих тийм хэмжээний сэтгэл зүйтэй байх хэрэгтэй болох гэж бодож байна. За тэгэхээр би та бүхнээс бас шинжээчийн хуваар сонирхож асуумаар байл та өнөөдөр хөрөнгийн зах зээлийн дотоодын нийт зах зээлийн үнэлгээ 9 их найт төвөрт хүрлээ, түүхэн дээд хэмжээндээ хүрлээ. За, Хаан банк бол маш том орон зайчийн дарж байгаа энэ дотор. Тэгэхээр яг Хаан банкны IPO хийж нээлттэй хувьцат компани болсонтой холбоотойгоор дотоодын хөрөнгийн зах зээлд бас ямар өөрчлөлт хөдөлгөөн орж байгаа талаар сонирхолтой тоо баримтуудыг дурдахгүй юу? Гамбал захирлаас эхлээд хариулъя. Тэгэхээр за, Хаан банкны хувьд бол та өгсөлтэйм байдлаар нийт зах зээлийн үнэлгээ нь ямаа нэг 24 орчим хувь гэдэлж юм л та. Энэ бол өөр нийт эзэлж байгаа хэмжээгээр хамгийн өндөр хувьтай бай. Дараа нь бол нэг юм мэдих Апу компани бол 15 орчим хувьтай. Тэгэхээр өөрөөр хэлбэл Апу маань компанийн хувьд бол байр сууриа Хаан банкнд тавьж өгсөн байх юм харагдаж байгаа. Гэхдээ яг л зөвхөн зах зээлийн үнэлгээ манай улсын хувьд бол юу гэдэг 10 одоо юу гэдэг 9 төгснээ төрж байгаа бодож бид нар нөгөө нэг бусад энэ ижил төрлийн одоо юу гэдэг социализмын үеийн хамт одоо зах зээлийн шийдц орнотой харьцах юм бол манай хөрөнгийн зах зээлийн одоо хөгжил болон энэ одоо үнэлгээний үзүүлэлтүүд нь харьцангуй баг байдаг юм үзүүлэлт байдаг. Тэгэхээр бидний хувьд бол одоо энэ байгаа өрсөн одоо амжилтандаа ханахгүйгээр илүү олон компаниудыг оруулж ирэх за магадгүй стратегийн том ордуудаа орж ирэх байдлаар энэ зах зээлийн тэлтийг илүү өндөр хэмжээнд хийх ташгүй шаардлага байгаа гэж би бол хардаг. За энэ хоёрдугаарт нь бол мэдээж гадны хөрөнгө оруулалтыг бол ташгүй оруулж ирэхгүй бол манай зах зээлийн нөгөө цэвэр дотоодын хөрөнгө оруулалтад тулгуурлаад яваад байгаа учраас бол энэ дээр цаашдаа анхаарах ажиллах нь бол төвтэй гэж үзэж байгаа. Би бас хэлмээр байна. За тэгэхээр Apex Capital-ийн хувьд Хаан банк нээлттэй хувьцат компани болсонтой холбоотойгоор бас яг зах зээлд бий болж байгаа нөлөөллийг сонирхолтой өөрчлөлтүүдийг бас юу гэж харж байгаа бай. За мэдээж төрөний гамбалт цэхрэлээ хэлсэнчлэн зах зээлийн үнэлгээ бол 9 их найд хөгжлөө. За ингэснээр яг 22 оны GDP-с харьцуулахад бол зах зээлийн хөрөнгийн зах зээлийн үнэлгээ дотоодын нийт үнэлгээг 17% ерөнхийдөө эзэлж байгаа яг харьцуулаад харахад. Тэгээд нөгөө талдаа энэ яг 17% нь хангалттай юм уу гэдэг үзэхэд ерөнхийдөө хангалттай биш. За өндөр хөгжингүй орнууд ерөнхийдөө орчмоотой за зарим нэг дотоодын нийт төгтөгтөнөөс өндөр зах зээлийн үнэлгээтэй байдаг. Тэгэхээр энэ дээр бол цаашдаа ерөнхийдөө зах зээлд бол орон зай байна. Тэгээд нөгөө банкуд орж ирж байгаа нь манай зах зээлийн үнэлгээ болон эдгээр үзүүлэлтүүдийг нэлээд хүчтэй шаардсан. За Хаан банкны хувьд 2 өдрийн арилжаа явуулла. Тэгээд өнөөс харахад өчтөрийн арилжаа бол ерөнхийдөө нэг 151 саяын арилжаа хийгдэж арилжааны ерөнхийдөө үнийн дүм 42% эцсэн байна. За өнөөдрийн хувьд болохоор 279 саяын арилжаа хийгдсэнээр хувьцааны арилжааных нь 27% эдсэн байна. Тэгэхээр Хаан банк орж ирснээр ерөнхийдөө өмнө нь бол яг хөрөнгө чадвар ихтэй Апу, 5-7 Инвескорийн үүдийн тий нэгдүгээр самбарын англилийн хувьцаанаар ерөнхийдөө дийлэнх хөв эзлэх явдаг гэсэн бол Хаан банк орж ирээд шууд арилжаагаараа нэгт бичгдээд ерөнхийдөө эхэлчлээ. Тэгэхээр энэ нөгөө талдаа бас хөрөнгийн зах зээлийн үнэлгээ нэмэгдүүлэхээс гадна хөрөнгө чадвар яг бас мөн цаашлаад одоо бирж дээр бас нэг
нэг сайн хувцаа те нэг сонголт нэмэгдэх тийм бас нэг боломжоор бүрдлээ гэж харж байна. За тэгэхээр үргэлжлүүлээд бас бусад арилжааны банкуудын талаар асуумаар байна л да. Ингээд системийн нөлөө бүхий 5 банкнаас 3 нь IPO хийгээд нээлттэй хувцат компани болчлоо. Тэгэхээр араас нь за худалдаа хөгжлийн банк энэ 5 сард IPO хийх гэсэн хүлээлт дагуулж байна л да. Тэгэхээр одоогор харах үн цаасны танилцуулга нь ил болоогүй байгаа ч гэлээ. Худалдаа хөгжлийн банкны бас санхүүгийн голлох үзүүлэлтүүдийг та бүхэн юу гэж харж байна? Иргэд хөрөнгө оруулагчдад бас тухайн банкны онцлогийг юу гэж хэлэх вэ? За, гамбал захирлаас эхлээ хариулъя. За, энэ бол хуулийн хугацаа бол одоо 2 сар, 6 сар багтах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр одоо 2 банк байна. За, өчтөр бол Хас банкны хувьд бол Монгол банкнаас IPO гарах төвшөрлө авлаа гэдэг бол мэдээлэлээ зарлсан байгаа. За, худалдаа хөгжлийн хувьд бол бидний мэдлэгээр бол ерөнхийдөө хөрөнгөний зах зээл тухайн салбартаа бол байгууллагын буюу илүү корпорат чиглэлдээ бол илүү төвлөрт ажилтдаг ийм банк гэж миний хувьд бол үздэг. Тэгэхээр яхаар бо манай зах зээл юм бол том банкны нэг хөрөнгө оруулагчдын хувьд гэсэн бол хүлээлт өндөр байгаа. Активийн хэмжээгээр ч гэсэн мөн өөрийн хөрөнгө оруулалт бол манай банкны салбартаа хоёр дурддаг ийм топ банк шүү дээ. Тэгэхээр бол хүлээлт бол бас байна. Одоо өнөөдөрс эхлээд ер нь бол хөрөнгө оруулагчд маань энэ үлдчихэж байгаа хоёр банкны талаар бол мэдээлэл гаргаад бас шоу мод бас гараад эхэлсэн байна. Тэгэхээр бол хүлээлт байна. Одоо бүгд тэлтер бол энэ компани банкнд бол хүлээж байна аа гэсэн үг. Аа. Танаас яг тодруулаад үргэлжлүүлээд асуумаар байна л да. Аа, корпоратив банкуудын хувьд ихэвчлэн эдийн засгийн өөрчлөлтийг дагаж санхүүгийн үзүүлэлтүүд нь гол үзүүлэлтүүд нь хувирч идэг. За, эдийн засаг өслөө бол маш өндөр өсөлтийг үзүүлж чадна. Эдийн засаг унлаа бол бас бусад банкнаас илүү уналтай байж болох юм эрсдэлтэй гэжсэн л та. Тэгэхээр таны хувьд бас шинжээчийн хуваар яг энэ корпоратив банкны хувьд онцлог нь юу байд юм бэ гэдгийг илүү тодруулаад тайлбарлахгүй юу? Тэгэхээр корпоратив банкны хувьд бол тав хүн мэдж байгаа юм уу? Та өвчлөлийн үед нэмжнэт хэлэхэд бол гадны зах зээл дээр нилээдгүй хөрөнгө оруулалт татчихсан илүү туршлагатай тийм бондууд бол кредитуудтайгийн бондууд гаргаж ирсэн ийм туршлагатай банкны хувьд бол миний харж байгаагаар энэ банкн дээр гадны хөрөнгө оруулагч нар илүү орж ирэх үү гэсэн байх. Туршлагатай өвчлөлүүд бол хүлээлт байгаад байгаа. Тэгэхээр яг IPO-ны үеэр яаж одоо ямар хэлбэрээр явах нь стратегид хэдэн хувиа зарлах нь олон нийт хэдэн хувиа санал болгох нь гэдэг нь харж байгаад бол байдал тодорхой болох бах. За, тэгэхээр корпоратив банкны таны хэлсэн чинь бас санал нэг байна. Манай улсын хувьд бол энэ жилийн хувьд дотоод аюудын олон улсын байгууллага бол дотоодын Монгол банкны зөвс эдийн засгийн хөлтийн 7 орчим хувь гэж яригдаж байгаа. Тэгэхээр энэ бол бас муу зүйлт бол биш. Тэгэхээр энэ банкны хувьд бол өшөө илүү одоо санхүүгийн гүйцэтгэлээ бол дахиулах боломж бол байна гэж харж байгаа. За, тэгэхээр Apex Capital энэ хамгийн цэцэрлэг хувьд бас энэ дээр худалдаа хөгжлийн банкны тухайд ямар онцлогтой гэж хэлэх вэ? Мөн корпоратив банкны онцлогийг юу гэж дүгнэх вэ? За, ерөнхийдөө худалдаа хөгжлийн банкны хувьд бол за хаан банк бол одоогоор нийт банкныхаа 3.1% орчим хувийг ерөнхийдөө дангаараа бүрдүүлээ явж байгаа. Тэгэхээр нийт актив одоо зээл гэх мэт зүйлүүдээр. За, хаан банкны араас бол яг худалдаа хөгжлийн банк орж ирж байгаа. Худалдаа хөгжлийн банкны ерөнхийдөө 21-22 оны үзүүлэлтүүдийг харж үзлээ. Нийт актив 1% өссөн, бүгд орлого бол 13% өссөн. За, цэвэр ашигын хувьд 22.85% өсч чадсан байна. Тэгэхээр хас болон худалдаа хөгжил банкны хувьд болохоор хүмүүс нэлийн хүлээлт бол өндөр байгаад байгаа. За, яг хаан банкны хувьд бол яг хаан банк шиг ийм их хэрэгэлттэй байх уу гэдэг одоо л яг хэлж мэдэхгүй байна. Гэхдээ тодорхой хэмжээнд үнэлгээ ямар хуу гарахаас шалтгаалах байх. За, тэгээд яг худалдаа хөгжлийн банкны хувьд болохоор дугаан бол цэвэр хэлж байгаа. Төхөөр корпоратив талдаа жийлсэн. За, мэдээж миний хавтаа бас нэг давуу тал нь гэвэл нэгэн гадны одоо гадаад хувьлаг тий одоо яг нэг иргэдтэй иргэдийн талаас нь ярих юм бол гадаад хувьлагуудаа гадны чиглэлээр нэгэн одоо дагнж мэрлсэн гэж гарч дүгэндэг тийм байна. Хас банкны тухайд 6-р сард IPO хийх төлөвтэй. Тэгэхээр хас банкны тухайд энэ хамгийн цэцэрлэгийн хувьд бас юу гэж тодтогч хэлэх вэ? За, хас банкны бас үзүүлэлтүүдийг ерөнхийдөө харж үзвэл актив нэг 12% өссөн 22-нд. За, хүүгийн орлого нэг 9 орчим хувиар, за, цэвэр ашиг нэг 46% өссөн. Тэгэхээр ерөнхийдөө яг ингээд сүүлийн 3 жилийн ер нь хараад үзэхэд энэ ковидос хашаа ер нь банкуудын үзүүлэлт бол нэлээд сайжирсан байна.
Богд банк, Төрийн банк, Хаан банк те одоо IPO хийж байгаа нөхөр үүсгэж байгаа хоёр банк байж гисэн. Тэгээд яагаад ч юм нэг сонирхолтой зүйл нэг юм яг энэ банкуудын үзүүлэлт IPO хийх юм нь бол нэлээ огцом ингээд сайжирсан, өссөн. Яагаад ч юм тэр нь бас нэлээ сонирхол татж байгаа. Тэгээд асуухны үед бас яг юм их байна. Хамгийн өсөлттэй гэж ойлгож байна тийм ээ. Тэгээд яг ер нь хараад хат яг IPO-ийнхаа хийх өмнөх жилийн тайлангууд бол нэлээ өсөлттэй гарч ийн гэж ер нь дурдж байгаа. За Marketinfo Гамбал захирлын хувьд бас Хас банкны тухайд юу гэж тодтогч хэлэх вэ? Хас банк бол бас нийт хувьцаа эзэмшигч, хувь эзэмшлийн төвлөрсөн гарцсангүй баг, нэг хувьцаа эзэмшигчэд за 20%-аас ихгүй хувь ногддог байх жишээтэй. Тэгэхээр яг IPO хийснээр ийм засагтай банкны хувьд бас хэр онцлогтой байх юм бол мөн санхүүгийн үзүүлэлтийг нь та бас юу гэж харж байна? За Хас банкны хувьд ер нь энэ жижигхэнгийн энэ эртний салбартаа бол нэлээд сайн жишг гэж үздэг. Энэ ер нь бол бүс нутгийн хэмжээнд бол манай энэ 100 таазын бүс нутгийн хэмжээнд бас үлгэрлэл болох үе юм энэ одоо банкны нэг гэж бас сонсч байсан. Гэтэ ер нь бол энэ чиглэл рүүгээ өөрсдөө бол нэлээдгүй ажиллалтдаг. Хөрөнгө оруулагч гэм боё энэ бүтцийн хувьд бол яг таньтай санал нэг байна. Ялангуяа энэ гадны хөрөнгө оруулагч банкуд бол маш бага бага хугаар бол нэлээдгүй орсон байдаг. Тэгэхээр энэ нь өөрө эргээд энэ IPO-ны хөрөнгө оруулалт босголтын дээр болсон дэлгэрэнгүй дэмжлэг үзүүлэх болов уу гэж харж байгаа. За санхүүгийн үзүүлэлтийн хувьд бол мөн адил ер нь бол түр хэлсэнтэй бол санал нэг. Хайх халамжийн тоолт бүгд зогссон. Гэх мэт энэ үзүүлэлт нь одоо нөхцөл байдал маань бол банкуудын санхүүгийн үр ашигт бол нилээдгүй нөлөө үзүүлсэн байж байгаа. Харин эсвэргээрээ 2023 онд бол эргээд хуулийн хүч хууль маань бол зогссноор эргээд энэ зардал болж орж ирэх юм төлөвтэй байна. Тэгэхээр би түрүүнд хэлжсэн Хаан банкны өвчгс энэ нөхцөл байдлаа одоо үнэлээд 2023 оны төлөвлөгөө бол өмнөх оныхтай харьцуулах юм бол бууруулж орж ирсэн юм төлөвтэй байлээ. Тэгэхээр бол 23 онд үнэхээр одоо цэвэр одоо өөрсдийн тагтээлийн нөхцөл байдлаар одоо үйл ажиллагаагаар бол компани орлого ашигуд бол харагдах нэ гэж харж байна. За тэгэхээр хоёр зүгээс маш товчхон хариулахыг хүсье. Хөрөнгийн зах зээлд хөлт тавьж байгаа банкны хувьцааг худалдаж авах гэж байгаа. За мөн нөгөө талаас банкны IPO-г зохион байгуулах одоо хөрөнгийн зах зээлийн гол оролцогчдын хувьд одоо юуг анхаарах шаардлагатай вэ? Манай улс системийн нөлөө бүхий 3 том банкныхаа IPO-г хийгээд нээлттэй хувьцаат компани боллоо тий. Тэгэхээр хоёр талын хувьд юуг анхаарах шаардлагатай вэ? Гамбал захирлаас эхлээ хариул. За олон нийтийн хувьд бол төдөргүй одоо энэ үлдсэн хоёр банкн дээр олон нийт бүгд иргэд бол шинжээр орох нь бол одоо өмнөх гурвын жишгээр бол ойлгомжтой болчиход байгаа. Тэгэхээр өмнөх гурван дээр гарсан одоо юу гэдэг алдаагаа дүгнээд одоо илүү бодлоготой, илүү зоригтой, илүү төлөвлөгөөтэй ороосоо гэж миний бодол зөвлөхөр байна. За эн андрайтруудын хувьд бол илүү тухайн банкныхаа одоо нөхцөл байдлыг илүү дэлгэрэнгүй бас сайн тайлбарлаж өгөх чиглэлээр бол нийлээдгүй ажилласаа гэж бодож байна. Тэгэхээр зэрэггүй бол тухайн хэмжээний мэдээллүүдийг бол хөрөнгө оруулагчдын хувьд бол одоо үнэтэй танилцуулгын үедээд бол авчиж байгаа. Тэгэхээр илүү онцлог ягаад энэ банк компаниудыг банкны хувьцааг авах ёстой юм? А ер нь зүгээр банк хэлтгүүгээр ер нь тухайн компаниуд ч гэсэн та гарна. Тэгэхээр бол ягаад энэ банкны одоо компани болон компани хувьцааг авах хэрэгтэй. Энэ ямар онцлогтой, энэ нэргээд эдийн засаг болон нийгэм ямар нөлөөтэй гэдэг талаар илүү сайн тайлбарлаж өгөхөөс гадна нэмэлтээр бас энэ иргэдийн босролтууд чиглэсэн бас тухайн хэмжээний ажлууд хийгээсэй гэж нэгдэл бодож байна. За тэгэхээр Apex Capital энэ хамгийн хувьд бас ямар юунд анхаарахсай гэж зөвлөх вэ? За мэдээж санхүүгийн үзүүлэлтүүд байгаа тий. Тэдгээр нь яг үлэн жилүүдтэй өсөлттэй байгаа юу, цэвэр ашиг хийж байгаа юу гэдэг нь бас чухал. Өмнөс гадна эдгээр санхүүгийн үзүүлэлт сайтай байлаа гэдэг. А нөгөө талаа үнэлгээ аягүй чухал. Үнэлгээ мэдээж өндөр гарвал хэдийгээр сайн үзүүлэлттэй байлаа гэдэг. Хоёр дахь зах зээл дээр бас тодорхой хэмжээний анхны өсөлт үзүүлэх үү гэдэг нь харагдана. За сүлд бас нэг харах зүйл нь болохоор энэ банкны салбарт эзэлж байгаа байр суурь. За дөрو гамбал цэглэсэн хэсэг шиг яг юугаараа онцлог юм те ягаад үзүүлэх юм гэдэг зүйлийг харах шаардлагатай. За цаашлаад банкны салбарын өсөлтөө бас тодорхой хэмжээнд нэмэгдэх гэж харж байна. За сүүлийн үед бол MCC банк
зах зээл рүү бол нэлээд хүч төрөн орж ирж байна. За таашлаад олон жил хэрэгж байгаа гадны банкуд орж ирхүү гэж асуудлууд бас байгаа даа тий. Тэгэхээр эдгээр мэдээллүүд нь бас тухайн одоо банк системийн нөлөө банк бүрийн одоо зах зээл дэвсгэх байршилд нөлөөлнө. Цэвэр ашиг, ашигт ажиллагаа гэх мэт зүйлүүд нөлөөлнө. За өмнөөсөө гадна одоо яг системийн топ банкуд ерөнхийдөө бол мачур төвшөнд явж байгаа нэг лээ одоо өсөлт нь хандсан ч юм уу одоо 2-3 даблтх юм боломж харцсангүй банк тийм growth stock бол биш. Тэгэхээр яг тарилцнаар зөвлөхдөө бол илүү өсөлт багтай хугацааны те сайн багц бүрдүүлэгч байгаа банкны хувьцаанаас цогорог зөвлөхөөр байна. Тэгээд нөгөө талдаа бас шинжээч нарын бас юмуудыг таамаглал одоо перспективсийг уншиж байгаа танд юу зөвлөж гээ тэрийг бас давхар байнга анхаарч ирэл бас дараа дараагийн хөрөнгө оруулалт болон IPO-нд хэрэгтэй болов гэж байна. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч маш сонирхолтой мэдээллийг өгсөн хоёрдогчдоо баярлалаа. За урьсан баярлалаа. Урьсан баярлалаа. За та бүхэнд баярлалаа. Үзэгтэй бид энэ удаад Хаан банкны хоёрдогч зах зээлийн арилжаа эхэлсэнтэй холбоотойгоор за тус банкны хувьцааны үн ханш хэрхэн өөрчлөгдсөн зах зээлд ямар нөлөө үзүүлж байгаа талаар за мөн тун утгагүй IPO хийх худалдаа өгчл хас банкны санхүүгийн голлох үзүүлэлтүүдийн талаар шинжээчтэй ярилцлаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт marketinfo.cg-ийн сайтын үүсгэн байгуулагч Гамболт зам Apex Capital үн цаасны компани арилжааны хэлтсийн дарга инх хамгаалалтнаар оролцлоо. Дараагийн дугаараар хэрэг уулзцгаая.